Ийм сайхан мөчийг та бүхэндээ хуваалцаж байгаадаа бас маш их баяртай байна үзэгчдээ. Олсон да, олсон да. Энэ ара. Энэ айлын бүх юмных нь түлхүүр энд байна. Оч үзэх үү? Ингээд Улаанбаатар хотоос гараад 2100 км явж байна. За хотоос гарахтаа юу бас нэг адал явдал та. Чэргүүлтэй гарсан чинь чэргүүл маань энэ юу Усан аймгийн тэр Элсэн дотор ерөөсөө явдггүй. Тэгээд энэ ер нь энэ даваалуугаар гарахад бас дандаа л юм нэг айгүй хэцүү замтай. Тэгээд Усан аймагт чэргүүлээ тэр үлдээчэд гараад ирсэн. За тэгээд ерөөсөө ингээд юу гараа машинараа дангаар нь явъя гэж бодоод. За ингээд 2100 гаруй км явж байхад за энэ одоо баруун аймагуудын нутаг энэ их нуруудын хотлоор бол үнэхээр гоё юм аа. Явж байгаа л нэг сайхан юм том нуур таах. Энэ болохоор цагаан үүргийн нуур гэдэг нуурн дээр ирчээд. За энэ ч тэгээд нэг өдрийнхөө хоол хийж ичээд явандаа үзчихтээ.
Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. За Бөхмөрөн сүм бол энэ түүхтэй улаан хатны ингэрт байрлалтай юм байна. За энэ улаан хат бол маш үзэсгэлэнтэй харагддаг. За энэ сүм маань бол маш цэвэрхэн, эмх цэгцтэй, гудамжинд гэрэлтүүлэхтэй төв эсгэрэ засмал замтай. За тэрийгэ төрөд алтан газрууд нь байдаг. Талбайгаа битүү цэмтэлсэн бүрэн камертай ийм сайхан сүм байсан. За энэ улаан хатнууд нэг сонин тогтцтой. Заан хад, арслан гэд хаднууд байдаг юм байна. За бид Ус аймгаас явсаар байгаад Ус аймгийн Бөхмөрөн сумаар дайрч Баян Улгийн аймаг руу орсон. За энд таван салаа гээд айхтар том гол урсдаг. За бид нар энэ голыг бол хэрэв тойрох юм бол 20 гаруй км тойрох байсан. За бид нар ямар ч гэсэн голоор нь яваад за нутгийн нэг машинтай хүнээс гууж байгаа татуулж нэг машина татуулж орсон. За шууд явход бол 7 км орчим байсан. Ус аймгаас алтан таван богд үзэх гээд энэ Ус аймгийн Бөхмөрөн сумын нэг Бөхмөрөн гэдэг голоор гарахтаад тэгээ бараг цаг хэрэгтэй энэ ерөөсөө юг нь олдгүй тэгээд сая тэр нэг хитэ хөөхтө тослоод ингээд гарлаад нилийн айх тэр уртлын нөгөө нэг дугууны маань биш энэ машины маань номер
1375 метрт оршдог. За нутаг дэвсгэрийн 95.3% нь 1600 метрээс өндөрт байрладаг. Ерөнхийдөө их өндөр газар гэж хэлж болно. За аймгийн хамгийн өндөр цэг нь Монгол улсын хамгийн өндөр цэг болох Таван Бог дуулын Хүүтний ойргил юм аа. За Хүүтний ойргил нь бол 4374 метр. За хамгийн нам цэг нь Баяннуур сумын төв 1300 км газар байдаг. За энэ аймагт Даян хотон, Хоргын цэнгэг устай том жижиг Наяад нуур, 100 гаруй гол горх, 200 гаруй булаг шамттай, толб ачит нуур, загсаг нуурын нөөцтэй, за ховд цагаан согоог, ялт, сагсаа, булган, ганц мод бүх мөрөн зэрэг томоохон гол уттай. За ховд гол 506 км үргэлжлэлтгээ тус аймгийн нутгаар үргэлжилж өнгөрдөг. За аймгийн нутаг дэвсгэр нь байрлалаар дэлхийн бөмбөрцгийн хойд хагасын дундад өргөт багтдаг учраас их газрын эрсдэл суур амьсгалтай гэж хэлж болно. Далайн төвшнөөс их өндөрт оршдогос сэрүүн уур амьсгалтай. Хүрээлэн оршдог өндөр уулс нь гаднаас агарын уцлаар ирсэн чийгийг бидэд татдаг учраас Алтан нурууны өндөрлөг хэсэгт хурд тунцны жилийн дундаж хэмжээ нь 400-500 мм хүрдэг байна. За өөрөөр хэлбэл говь цөлийн нөлөөнд ихээхэн автагдсан өндөр уулын өвөрмөц уур амьсгал имзэг экосистемтэй гэж хэлж болно. Oh,
Хотын нутаг дэвсгэр дэгүүр мянганы зам хэвтэй тэнхлэг 9.7 км, хотын чанартаа 14 км, бүгд 23.7 км асфальт болон сайжруулсан шорон зам, 10.4 км бетон чулуун холимог, 5.6 км явган хүний замтай. Бүгд дөрвөн чиглэлд ховын хөвшлийн микроавтобус, 30 гаруй нийтийн тээврийн үйлчилгээ, газрын од цэнгэл транс хэмээх компаний эрхэм бичигтэй автобусаар хот хоорондын нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлдэг юм. За, ер нь бол аймгийн төм нь бол ерөөхдөө хатуу хүчилттэй замаар хучигдсан гэж хэлж болно. Цаа холбооны улсаас импортоор авдаг баруун бүсийн эрчим хүчний системд холбогдсон. За, 241 км кабелийн цахилгаан дамжуулах шугамтай юм байна. Төв хэсгээр ховд гол урсаж өнгөрдөг. За, гэр хорооллын нийт тайлын 70 гаруй хувь нь энгийн худаг ашигладаг юм байна. За, төвлөрсөн цэвэр усны системийн гол шугамын урт нь бас нэлээд урт 50 км байдаг юм байна. За, 6 ширхэг өргөжтэй насостой хоногт 3000 м куб ус түгэх хүчин чадалтай юм байна. 2000 гаруй онд 800 хүний суудалтай спорт цогцлбор ашиглалтанд орсон. 1992 онд 520 хүний суудалтай хөгжим драмын театр ашиглалтанд оржээ. За, бидний явж байхад бол яг коронавирус тарсан учраас бид хөгжим драмын театр руу орж чадаагүй, ер нь бүгд ажиллаагүй байсан. За, гэхдээ миний нүдэнд өрцнөр бол ерөөхдөө хотын төв дундуур энэ сайхан ховд гол урсаж өнгөрдөг боловч одоо ногоон байгууламж бараг байхгүй. За, ерөөхдөө ари хотыг дээрээс харахад бол нэг ч одоо мод бараг тариагүй гэж хэлж болно. За, энэ дээр бол ер нь энэ аймгийн захиргаа ер нь хүмүүс бол бас нэг ногоон мод айл болгон тарчвал их зүгээр юм шиг санагдсан шүү. За, үлгийн хотод бас хамгийн нэг одоо хэлэх юм нь бол нисэх буудалтай. За, олон улсын стандартад нийцсэн төмөр бетон зурус замтай. Улаанбаатар руу байнгын ба Бүгд Найрамд Казахстанны улсын Астана хот руу хаяа нислэг хийдэг юм байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп. Хансараа байх. Энэ таны өрөө тий? Энэ миний. За. Энд байж байна. За, энэ таны өрөө ингээд том өрөө. Энэ өрөөндөө та ингээд зургт мурт үзэхгүй ингээд л бэгтэй. Сайхан амраал тий? Сонин байна. Нанингаа уушаал. За, энэ аавынх нь өрөө юм бэ тий? Чадар мэддэг юм бол чадар дуулаад ингээд зур. За, энэ нөгөө Айли нөгөө айлын хотгох хүн ингээд аавыгаа хэцгээгээ заавал авч явах уламжлалтай. Тэгэхээр энэ жижиг өрөө, энэ хүүхдийн өрөө юм уу? За, энэ хүүхдийн өрөө. Энэ хүүхдийн өрөө тий. Танах чи хоёр хүүхдтэй гэсэн тий. Хоёр хүүхдтэй. Энэ талд ямар өрөө вэ? Багтаа энэ танаа. За, зүгээр. Аа, энэ нөгөө танаа нөгөө юуны өрөө? Тий. Та хоёрын унтлахны өрөө шүү дээ тий. За, энэ хоёр залуу басын унтлахны өрөө. Тийм байна. За, ингээд энэ хүүхдийн өрөө, энэ саяны бидний суудаг чи ингээд зочны өрөө. За, энэ болохоор галт тоогоо тий. За, энэ галт тооны өрөө. Сайн байцгаана уу? Сайн байна. За, энэ галт тооны өрөө шүү дээ тий. Сайн байна уу? Энэ хол тоогоонд биш хол иддэг өрөө тий. Хол иддэг өрөө. За. Хол тоогоо иддэг шиг цаасаад. Оо, энэ талдаа нөгөө. Аа, энд дээ ингээд хол ич тий. Энэ хол иддэг. Жоргон бол дотор байгаа юм даа. Аа. Ээ. Энэ нэг байдгийг. Шаманаа нөгөө
дүүгээгээ. Ааха. Дүү чи нөгөө Хэнкок банад амьдэрдэг юм. Тийм. Тэгээд би нөгөө ийшээг ялчлаа нөгөө тийм дав галт энэ зөв юм даа. Тэрний өрөө. Аа за. Энэ одоо өөрөө л багч очны өрөө гэсэн утгатай юм шиг тийм үү. Тэгэхээр санах одоо ингээд 1 2 3 4 5 дуусны өрөө туслаа. 2 3 4 5 6 7 8 9 болчихлоо. 9 өрөөтэй юм уу? Тийм бид ээ. 9 өрөөтэй. Эшиг нэг нойш маш аа. Ингээд тийш нойлтаа. Ингээд нойлтаа тийм үүш гэж байгаас. Тэгээд энэ 9 өрөө байшингаа өөрөө сайхан бариад тэгээд 80 цай төрвөл барьцсан гэж байна шүү дээ. Блокер барьсан. Үгүй нүү улаан тосгоор барьсан. Улаан тосгоор уу? Оо за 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 за. Ингээд сайхан. Барьчиж байна шүү дээ тийм. Зөө. Хөөе мөрөө. Ийм ман маруу нохоо авсан шүү. За за. Тэгэд ийм гоё коридорт энэ дээд мэдлийн ямар гоё. Би орж ирээд гэж очит бодол шиг ямар гоё юм бэ гэж харсан шүү дээ. Энэ нөгөө дээд хэн гэсэн уянтаас нөгөө юу орсоос авчихсан. Аа орсоос авчихсан. Энэ нөгөө тэр хүрээ мөрөө. Дизайн нь мэдээ өөрө гаргасан юм уу? Тэг өөрө нөгөө зураад гаргасан. Ямар монд юм. Зураад гэхээр чи нөгөө манай нөгөө тэр нөгөө Казахстан нөгөө ахтай хамт зурж байгаа гэж хэлсэн. Тэгээ зурж байгаа гэж хэлсэн. За за за. Энийг болохоор би баарыг л өөрөө байхгүй байсан. Аа. Орст байсан. Манай тэр нэг эхнэр тэр нэг хоёр хүнтэй бариулж бүх юм нь дуусгасан. Би ямар мундаг юм. Тийм биш үү. Тийм үү. Тэ нэг Монгол би мөнгөийг нь шилжүүлээ. Чи мөнгө шилжүүлээ тийм. Эмэгтэйчүүд ийм хөөх шүү дээ. Тэгэл ингээд сайхан бүх байшингаа барьцсан. Өвөлдө дулаах нь. Үлдээ бид нар нэг 6 тонн яваар нүгсэр авсан. Дулаах хамт. Аа. Он хуучны байшингаар бид нар 14 15 тоннаар авдаг гэсэн. Тэгэл дулаахан сайхан нүрсэд төлчт юм шүү дээ. Аа за за за. Гэрт бол нүрс орж ирэхгүй шүү дээ. Нүрс орж ирэхгүй. Нөгөө юугаар нь тэр 100-ын энэ ийшээг нэг ийшээ заагаа. Аа 100-ын өрөөтэй юм байна тий. Аа ийшээ. Сэйн энүүгээр ячдаг багхгүй. Тийш энүүгээр нөгөө нүрс авчираад энэ бүх юм энүүгээр. Энд ч нэг ихэд нүрс нь төлдөг өрөөтэй юм байна. Юу дулаан нүрс малаан нүрс бүх юм байна. Аа за за. Тэгээд нөгөө нэг төвийн нөгөө нэг юу нэг шугам уу? Шугамд холбогдоод ус усаа шийдсэн нь. Хууч шиг явсан манай нөгөө юу нэг. Утлаас нь. Ус усны асуудал. Усны асуудал нь сатал гүний хутга. Аа гүний хутгатай. Аа за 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 за. Болж шүү дээ тэгэл ингээл тий.
Жаад би 13-нд нөгөө 13-нд нөгөө Оросд анх удаа гараад эхэлсэн байхгүй бизнесийн гараа эхэлчихсэн гараад 63-аас бизнесийн гараа. Тий 13-аас. Тэгэхээр чи нөгөө ээж нөгөө тэр нөгөө байшин барь гэж нөгөө мөрөөдөж явж байгаа дээ л өөрөө нас бараад. Тэгэл би тэр мөрөөдлийг зүгээр л нөгөө ядаж аав үзээсэй гэж би төлөвлөөд тэгэл явсан. Аав ээж мөрөөдөл гихүү. Тий. Чи ер нь нууц шил Казахстан руу одоо нөгөө эндээс ноолсон ноолорын бүтээгдэхүүн хааж зарж ирсэн юм тий. Тэ наач нөгөө юу Орос гэж хэлэх үү? Орос нэг хүнтэй хамтарч одоо нөгөө Монголын нөгөө аймс одоо гарч ирсэн төгөл Кашмир ба шээ. Тэд нарыг тийшээ нөгөө хилээс гаргаж байгаа. Татвараа төлж байгаа л гаргаад тийшээгээ зартыг явуу. Тэ Монголын бренд. Тэ Монголын бренд гэх үү? Монголын брендийг тэл тэр нөгөө өөр өөр том том улсаараа тэл танигдуулж явж байгаа гэсэн. Танигдуулж байна. Аа за за. Энэ танай хүүхдүү. Тэ манай хүүхдүү. За за тэгэд ажилтан сайн сайхан. Одоо өшөө хөгжилт цэцгэлээ тий. Тэгээд юу дээрэс нь амьдралаа ингээд улам өнөр өтгөн хайлуулаад бас ингээд хүүхдүүдийнхээ тоог тий 4 хүүхдтэй болохыг ерэлж биш л. Баярлалаа. Гурсан байгаа. Гурсан. Яг хөт одоо чи Монгол улсынхаа хүн амыг бас их болох юм даа чи тий. Тий тэгээд нэг 4 одоо ийм чадaltaй сайхан залуучууд бас олон хүүхдтэй болох хэвээр байхгүй. Одоо дөнгөж 28 настай болог байна. За тийм сайн сайхан гэсэн. За баярлалаа. Нэг нь болохоор хит энэ том нь болохоор барил энэ баяул гэдээ байхгүй. Тэ Монголд барил байхгүй л бах. Энийг болохоор нөгөө Дубайгаас нөө тэгэл манай нөгөө хадмахын сайн найз нь яасан байхгүй бэлгэлсэн. Тэ энийг болохоор нөгөө хевлэт гаргасан тал нэг 17 мөн 20 ширхэг хевлэт гаргасан тэл сатлаас нөхсөн гэхлээр бид нар нөгөө байшин барахад бид нар нөгөө бийлэг болоход өгсөн. А Корейн цудраг болохоор нөгөө бид нар нөгөө ёо тэр нөр ислам часан дээр болохоор заавалчгүй одоо энэ гизнес нь дээшээгээ барьдаг. Тэгээ заавалчгүй өдөр нөгөө дарид гэж байдаг. Дарид гэхэл бүх одоо нөгөө бигээ одоо нөгөө угааж тайлхаар мугаараа тэгэл бүх газрыг угааж аваад тэгэл юм курант цудраг бисмилээ гэж барьдаг хөхгүй хүн. Тэ тийм л юутай. Тэгэл энийг бас нөгөө хамаагүй хүн бас байж болохгүй. Тэ тэр нөгөө энийг энийг юм болохоор нөгөө бас юу нь бас амир нөгөө судрын нөгөө юу н өсөг номер том болохоор нөгөө юу болдохгүй гэдэг болохгүй гэж ярьдаг юм уу. За. Тэ иймэрхүү. Ер нь ингээд корон судрыг энэ том судрыг тэгэхэд авчраад ер нь таамар бол ингээд уншдаг уу? Ер нь бид нар болохоор яг энэ өсөгийг болохоор бид нар уншдаггүй. Уншихгүй юу? За одоо нөгөө хэрил өсөг байж тэр зэрүүгээр нь бид нар уншдаг юм. Одоо энийг барайл одоо сийжлэн гэхэр ч юм бас уг хитүүтэй. Яда одоо уншдаг хүмүүсүүд нь бас байга. Тэнэ одоо нөгөө тэр исламын лам гэж яддаг шүү дээ бид нар одоо имам гэж яддаг. Тэр хүмүүсд нь уншдаг юм. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Мянган хот кофе шоп.
бид нар явсаар хагаад Баян Улгийн аймгийн одоо хамгийн өдөртөнтэй сум болох Цэнгэл суманд ирсэн. За Цэнгэл суман тэр дундаа энэ их баг төргөний хөрхрээгээ хөрхрэн дээр ирсэн байна. За энэ төрхнөр ихэн тод мэдээж одоо аялын зам маань нэлээд багтаатай байсан. Гэхдээ та бүхэн заавал ирж үзэх ёстой газрын нэг. За энэ төргөний хөрхөр бол өндрөөш 35 м өндөр хатан дээрээс урсч орж ирд юм бэ. За энд ирсэн хүн бол нэг 7 хоногийг бол мартагдчихгүй сайхан өнгөрөөнө. За тэгтээ бас нэг юм хэлэхэд 69 юм уу фургоноор ирэх ёстой. За өөр машинаар ирвэл бас хэцүү. Гэтэ яг хуу том джипэр бол маш болгоомжтой явж ирэх юм байна. Гүүр нь ингээд маш нарийнхан тэгээд ер нь зам бод нилээ хэцүү шүү. Гэтэ заавал эндэрж үзэх ёстой. Тэгээд олон тайлбар хэлэхгүйгээр та бүхэн энэ бүхнийг үзэж байгалийн цогцлболт газрын үзэсгэлэнт газруудын нэг нь Цэнгэл сумын хотон хурган нуурын хөндөд байдаг баг төргний хавцалд орших баг төргний хөрхрээ юм аа. За уг хөрхрээ мөнх цас туулаас их авч урсаж байгалийн үзэсгэлэнт гайхамшигт цогцлоосон онгон зэрлэг байгальд оршдгоор онцлог юм аа. За эргэн тойронд байгаа үзэсгэлэнт уулсаар Сибир гацуур шинс мод хонин аар зургадаг бол за баг төргний холын хавцас нь бор бургас бутлаг урмлаар байлаг юм бэ. За хавар зууны сард уулын ширүүн урсалт голыг өгсөж энэ нутгийн унган загас бол Монгол хадран сүрг сүргээрээ дээшилж төрсөө шахт юм байна. За хөрхрийн орчмын нутаг дэвсэрийг Алтай таван богдын байгалийн цогцлолт газрын аялал жуулчлалын бүсэд хамруулсан юм байна. За түүнээс дээш улсын хил хүртэлх 100,000 орчим га талбай газар нутгийг онцгой бүсэд хамруулжээ. За хөрхрийн орчмын сундайрах уул, хөндлөнгийн уул, дээд ууланд халуун буг, янгир ямаа, цоохор ирвэс шилүүс зэрэг хөхтөн эдээшэн нутгалдаг бол за алтан агнуур алтан сонгон
замда хоёр хоноо чулуутай замаар явж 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 ирсний хэрэг үнэхээр бүтлээ. За ингээд ядарч ядарч явж ирээд ийм сайхан юм үзэхэр бүр ингээд бараг нэг 2 цаг хэрэгтэй байла. Юусэн ингээд бүр одоо уулынх нь ороод руу яваад бид нар үзлээ. Бүр ингээд өшөө шатлаа шатлаа тэр чулууны дээрээс 35 метрийн дээрээс ундсан байх. За үнэхээр бол ерөөсөө энд үгээр хэлэх аргагүй гайхамшигтай байгаль байна. Тэгээ та бүхэн энд одоо ямар нэгэн байдлаар ирж л энд үзэх ёстой газрын нэг бүр Монголын одоо бараг номер 1 2 тал арах байх та. За би бол яг Монгол орноороо дөнгөж аялаад эхэлж байгаа. Гэвч энд бол үнэхээр за үгээр хэлэх аргагүй мэдрэмж төрж байна. За энэ эргэн тойронд байгаа тэр цастаа мөнгө цастаа уус. За тэр доор нь огоороо тарагдж байгаа модод. Тэгэл тэр доор талын байгаа жижиг том хөрхрөө. За энэний цааталд бас нэг жижиг хөрхрөө байгаа. За энэ том хөрхрөөг бол бид нэр хааж олоход бас аягүй нуугдмал юм байна шүү. Хэрэв та бүхэн ирвэл энэ одоо томын заавал олж эхлээд олохгүй болоод тэр жижиг нь харчаад яваад өг болцоод юм байна. Ягаад гэвэл энэ ингээ замаар явж явахд ерөөсөө энэ мэддэхгүй байгаа байхгүй юу. Тэг хамгийн дээд нь бид нар бас нилээ хайжаж явж орж ирж байгаа. За тэгээд та бүхэн заавал энд ирээрээ үнэхээр гайхамшигтай мөчийг өнгөрүүлж байна энэ үзэгчтэй. За тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баярлалаа. Сайхан бүчиг та бүхэндээ хуваалцаж байгаадаа бас маш их баяртай байна үзэгчтэй. Олсон да, олсон да. Энэ ара. Энэ айлын бүх юмныхын төлхөөр энд байна.
очицгүй.